За өнгөрсөн 6 дугаар сард сүрд уулантайгаар нээлт хийсэн White Rock Center-т нэгэн томхон хэмжээний тоглолт танилцуулагдахад бэлэн болсон тоглолтын тавгаарлаа. За White Rock Center-ийн хувьд бол үндэсний соёлын амралт өрөөлөнд байрлаж байгаа бөөрн хий цагаан гэдгийг манай үзэгчид анзаарсан болов гэж бодож байна. Танхимы онцлог болсон тайз хөгжим 360 градус projection mapping show-ны гайхамшиг шингэсэн уг тоглолтын эзэд нь гайхалтай эрч хүчтэй pop diva дуучин Наран, уянгалаг зөвлөн дуучин Баяр Цэцэг нар юм аа. За анхудаа хамтран тоглох гэж байгаа хоёр дуучны маань хувьд амьд хөгжмийн дууралтыг эрхэмлдэг бөгөөд за уг шаардлагад нийцэх үс онцгой хөгжмийн дууралтыг Японы мэрэгчлэлтнүүд хариуцсан ажиллаж байгаа маа. Ингээд үзэгч та бүхний дуучин Баяр Цэцэг Наран нарын хамтарсан Together буюу хамтдаа тоглолтонд орж байна. Руми цэцгүүд нэхөө Адагдаж хахаар байна уу дахо Аллас нүүдгийн шаам таби Аргүй тасаа байна уу Нарын and Баяр Цэцэг together live at White Rock Center 2018 оны 8 сарын 17-19 цагаас. Манад бол гайхамшигтай эмхтэй дуучид олон байдаг. Гэхдээ яг миний одоо сэтсэн ч гэдэг юм уу тий олж ирсэн зүйл юу гэхээр Наран бол өөрөө маш эрч хүчтэй. Юми дандаа тэмүүлжтэй хүчрэх ингэж хоолойтой тийм дуучин. Аа Баяр Цэцэг маань болохоор эсэргээр их уянгалаг зөөлөн айдуу намхан уран бүтээлээс нэг харагддаг шүү дээ. Энэ хоёр одоо тий эзний жолоо хоёр туйлыг тийм ээ нэгтгэхэд ингэх юм бол тайзан дээр үнэхээр гал гарсан их гоё тоглолт төгс гоё тоглолт болж болох юм байна гэсэн санаа анх төрсэн. Ер нь тий манай White Rock Center байгуулагдтал бас удааг өн бидтрийн бас нэг гол зорилго бол яг жинхэнэ утгаараа хэрэгждэг гоё дуурдаг амьд тоглолтыг одоо байнга зохион байгуулж явуулж ийе гэсэн тийм зорилготой мөрөөдөлтөөр бол үйл ажиллагаа явуулдаг. Тэгээ нэгэнт бидэрт тайзан байна, дэлхийн хэмжээний хөгжим байна тий. Дээрээс нь яг энэ тоглолтын дээр ажиллах Японы одоо туршлага бүхий компани одоо инженерүүдтэй гэрлийн болон техникийн бүх хүмүүс бүтцэн байгаа учраас бид нар Монголынхоо одоо эстрад гэж ярьдаг рок поп урлагт бол жоохон нэлен нэмэр хандв болох үйс тийм томоохон тоглолтыг бий болгоё гэж тэг шийдээд тэг хоёр дуучиндаа санал тавьсан. Манай хоёр дуучин маш урайлах их гоё дуртай хүлээж авсан. Хамгийн гол юм юу гэвэл энэ хоёр дуучин хоёулаа аль хэдийн өөрийн гэсэн орон зайтай, өөрийн гэсэн одоо үзэгчтэй, фэнүүдтэй, өөрийн гэсэн урлагийн уран бүтээлийн том мөрөөдөл зоригтой дуучид. Тийм учраас бол бид нар одоо яг ийм хэмжээний уран бүтээлчдийг бид нар бүх нөгөө бүтцээр нь хангаж одоо дэмжих тийм зоригтой учраас энэ тоглолтыг хийхэр шийдсэн. 360 градусын одоо проекторын тийм шоу одоо дэлхийд одоо проекторын одоо үйлдвэрлэлтэй хөгжөөд бүр амар болсон. А тийм болсон болохоор бид нар энэ зүйлээс ах сухаасан ч гэсэн бид нар Монголд бас үзэгчтэй хөргийгээд ажиллаж эхэлсэн баг. За үзэгчтэй ингээд together хамтдаа тоглолтын дээрээс одоо бид гур ярьслахаа бас хамтдаа өрөх гэж байна. Тэгээд энэ тоглолт тоглохдох болсон баяр үргээ. Тэгээд ямар санагдсан байна хин санаа? Сонирхолтой шүү дээ. Үнэхээр энэ сонирхолтой. Яг л манай баяраа минь сайхан зөөлөн холоотой. Би жоохон ари өөр төрлийн холоотой. Тэгээд бид хоёр нийлсэн их тийм гой сонсогдоод над ч хүртэл их тааламжтай. Оо гэдэг. Баярын хаалгаар бахархдаг угаасаа. Тэгтээ хамт тусан чи илүү ихнийх гоё тийм мэдрэмж төрөд байна тий. Алиох сая энэ хоёр дуучин нь хоёр тойл юм а гал ус гэж шээ. Уу барыг яг үний хэлсэн. Миний хувьд одоо нарын хчил миний одоо хамгийн нэг шүтдэг дуучин. Тэгээд сурах зүйл маш их. Би энэ тоглолтоор маш олон туршлагыг хөрөнгөлүүлэн гэж бодож байгаа. Тийм учраас би бүх бэлтгэл дээр тий одоо тоглолтын туршилт ч гэсэн одоо энэ олон жил бас аваагүй юм одоо бодтоор ингэдэг
Айгаа хурдан хугацаанд би авах гэдэг шүү дээ. Их залтай ажиллаж байгаа. Тэгээд нарагштай хамт би бас өөрийгөө анх харж ирсэн. Одоо ямар нэгэн дуулалтын хувьд бол нэг ураг талын хувьд бол нэг хоёр өөр өнгө юм аа гэж. Тэгээд адилтгах боломжгүй тийм хоёр өнгө аа. Тэгээд би хувьдаа бол төлөх баяртай байгаа. Тэгээд хичээж гээ. Тэгээд ямар ч хэсэн их гахамштай үд шиг тэгээд гол халуун шиг үзэгчтэй өрөх гээд зөндөө бэлтжээ. Сая орж ирэл одоо дуу сансаал ингээд шууд тагаал хөдөлмөр юм шиг тийм сэтгэл төрж байна. Дуунаа яа сонгосон бэ? Ямар одоо уран бүтээлээ самбардуулж байна? За мэдээж бид хоёрын өөр өөрсний уран бүтээлээс орно. А ерөнхийдөө халиун боосол одоо бүгдийг хийгээд байгаа шүү дээ. Өмнөөс шийдэн, өмнөөс бүх юм хийж байна тийм. Найруулна бүх юм тайр инг тег гэдэг. Гэхдээ үнэхээр сонирхолтой. Урд нь бид нар өөрсдөө бүх юм хийгээд яддаг гэсэн бол одоо халиуны одоо хүчээр тайван амглан одоо жинхэнэ бэлтгэлтэй хөгжимчд бид нар ороод яг л жинхэнэ 100% чанартай тоглолт болно гэсэн үг байхгүй юу? Янз янз сэтгэл санаанд тэр билээд инээ тэр найруулга гэрэл чилэнхгүй бүх хөгжим техник дээр япончууд ажиллаж байна. Хариуцлага бүхэн хариуцлагатай ажиллана. Тэгэхээр бид нар зөвхөн дуусгал өгдлээ. А жаргаж дуулж байгаа гэсэн. Жаргаж дуулна. Үзэгчдээ жаргаан бутаа хөшөц хөмөрөө хамт үжиглэнэ. Яс өөрийнхөө одоо үзэгчтэй хамгийн их хүрсэн болов гэсэн дуу сонгож байгаа. Гэхдээ нарагч хүүд нарагчийн бүх туу аймаа драмтай үг болгоно үнцэнтэй гэдэг байхгүй юу? Яг тэгэж хүргэн. Тэгэхээр би бас тодорхой хэмжээгээр өөрийнхөө та хамгийн бас лагистэ орох гэж хичээсэн гэдэг байхгүй юу? Тэгээд түрээс хадна яг дэлхийн стандартын дууралт муралт гэл бас асуудал ягдсан л да. Үнэхээр баяртай байна. Одоо манай Япон багийнхан маань тайз декорацтэй тэгэл саундын асуудал төрч гисэн. Яг стандарт дууралтыг хөрөх гэж оролт ер нь хөрөх бах. Би бол яг тийм хүмүүстэй одоо ажиллаж байгаа болохоор туртай байгаа. Тийм. Одоо хамгийн гол нь их сонирхолтой зүйл бол яг Монгол хэр шиг дугуй орчинд тий. Үнэхээр сонирхолтой. Үнэхээр над бол ерөөс амдэр дуулжлаад бид нар ч нас жаргалтай байдаг хүмүүс шүү дээ. Тий. Ийм сонирхолтой орчинд тэгээд гадны одоо мэрэгчтнүүдтэй хамт ажиллах гэдэг бол гайхамшигтай. Тэгээд Монголын хөгжимчтэн бид нар болоо гайхамшигтай бэлтгэл хийж та бүдэд 100% чанартай гоё тоглолт үзүүлнэ гэж бодож байна. Тэг, бодох бишээ. Угаас үзэн. UBS Music-ийн White Rock Center-ийн одоо нээлтийг мэдээлэл өргөсөн байна. Тэгэд энэ тайснаас анхланд болсон дуустай нэг та байсан. Тэр Welcome to My Heart-ийг тэр цасан цагаан орчинд гадаа бол маш халуун байсан. Дотор бол баг өвөл болчихсон. Ер нь тэр тайсан дээр дуулсан сэтгэл байсан. Мэдээч мэдээж. Яг дахиад ингээд тоглох болгоо тэр тайсан дээр гэдэг чинь. Тэр дуулж явахд өссөн тэр мэдрэмж ивэ. Тэрнээс илүү мэдрэмжийг дахиад амар байна. Ер нь бол тайзан дээр дуучин бид нар шин амьдэрч явдгийг штэ. Одоо тайзгүй бол наран үгүй тийм ээ. Тэгэхээр тайзан дээр би дахиад нэг өөр мэдрэмжийг тэр хүсэж байгаа нэг дотор байгаа мэдрэмжийг амар байна. Дахиад гоо шин дуунууд хамтдаа дуулаа цам гаргачих юм шиг үстэ. Одоо энэ дуулагдж байгаа дуундыг ер нь бол 2 дугаар хөвлөрийн бас яригдчих байгаа. Аа тэгээд Азар ашгүй халивах манд дүэти маа нөө нэмээд байгаа. Тэгээд ашгүй бас нэг тэг ер нь бол миний хувьд яг анхны баг юмтэй дүэт тоглолт болж байгаа тий. Баг анхных тий. Рок хоп хувьд. Тэгэхээр ер нь хүмүүс маш сонирхолтой байх. За. Окей, супер. Та бүгд ирээрээ цөмөр хамт бүжиглэн, дуулна, ойлно. Цөмөрө дөргөнө. Та бүхэн өржөө маш гайхамштай. Халах хөөж шиэх болно. Нарын энд баяр цэцэг. Together. Vive at White Rock Center. 2018 оны 8 сарын 17, 19 цагаас.